Surat Kutu, Yesus itu Fahir. Нямгаргийн өглөө эрт босоод тэд хатан булшинд очжээ. Тэд агуйн аман тавьсан үхэр чулууг зайлуулчихсныг үзээд айхан улмаар булшинд ороход шарил байсангүй. Та нар үхтлийн булшин дотор амьд хүнийг юунд хайгав? Иесус амь орсон. Галил аймагт байхдаа юу хэлснийг санаач. Ертөнцийн эзний илгээсэн хүн гим төмсөд цогтлуулагч алагдсанаасаа хойш 3 хоногийн дотор дахин амьлнаа гэсэн биш үү? Гэтэл гэрэлтсэн хувцтай хоёр хүн гарч ирээд та нар үхтлийн булшин дотор амьд хүнийг юунд хайгав гэсэн? Би худлаа яриагүй. Нэрэ шүү. Та нар итгэйчт. Бид нүдэрэ харсан. Өөрсдөө очиод хар л та. Булш хоолсон байгаа. Эзэн маань чалга. Петрэ, бидэнд итгэлтэй. Иесусын хоёр дагалдагч түүнийг бас харж хаад бусдад энэ тухай ярилаа. Иесус үнэхээр амьд. Симон Петр харсан гэнэ. Бид замдаа таньсангүй. Үнэхээр таньсангүй. Харин талах вахт нь л таньлаа шүү. Үгүй Иесус. Эмэд өдг нь хачи юм аа. Амар байна уу? Юун та нар эргэлцээ? Тэр гар хөлийн минь хараач. Би өөрийн биеэр вэн штт. Би ийм нь вариад үз. Ямар ч муу ёрын сүнс ийм бодтой байдаггүй. Урд нь би та нарт олон удаа өөрхөө тухай ярьж байсан биз дээ. Эртний олон зарлаг миний тухай зогонсон. Бас эртэнцээ эзэн төрөгсөн дуулал номдч зогнолвээ. Их эзний илгээсэн аврагч алагдаад 3 хоногийн дотор дахин амьлна гэсэн. Та нар гэм хийхэ бол. Тэгвэл Иесусийн хүчээр ертөнцийн эзнээс уучлал авна гэсэн үг дэлхийн бүх үндэстэнд төр. Та нар үнийг тунхгүй. Эцгийнхээ амласан ямыг би та нарт өгөхөд түүнийг аваад ер бусыг хүчтэй бол. Харин та нар автлаа. Энэ Иерусалим хотод хүлээцгээж бай. Иесус дахин амьсан. Энэ үгс миний түүнд асуулсанд хэрхэн нөлөөлөх вэ? Би түүнийг хэрхэн магтаж, мөн түүнд хэрхэн тодорхойлох вэ? Түүний энэ гайхамшигт мэдээг хинтэй хуваалцаасай гэж Христ хүсэж байгаа вэ? Христ намайг хэрхэн асууж амьдраасай гэж хүсэж байна?